Ойлголоо. Тэгэхээр Монгол улс бол парламентын цэцгэлтэй орон. Улсын хурл бол эрх барих дээд байгууллага хууль батлах тийм ээ. Тэгэхээр нэгэнт энэ хууль орж ирж байгаа. Тэгээд дээрэс нь энэ жил их Монгол улс байгуулагдсны 820 жилийн маш том. Тэгэхээр хэдүүлээ энэний өмнө энэ асуудлаа нэг улс төржилгүй ярьж байгаа цэгцэлчүүл яасан бэ гэдэг ийм бодол байгаа. Тэгэхээр амьд сэрүүн гээд явчихаар нөгөө манай Баавга Сүхбат гардын маань асуудал ингээд бас яах вэ тийм ээ өргөдөл. За тэгээд энэ одоо түрүүний миний хэлсэн Мөнгөн мөртийн Чимд Арслангийн асуудал гэдэг энэ асуудлаа ер нь нэг ингээд хэдүүлээ ярьж байгаад нэг үсэн шийдчүүл яасан бэ? Бид нар өмнө нь тэгш том одоо тэгш жилүүд дээр бид нар бас өршөөлийн хууль хүртэл гаргаад ингээд асуудлуудыг яриад шийдэд явдаг шиг энэ их Монголын 820 жилийн оюутайгаа холбоотой асуудал дээр энэ хүмүүсийн асуудлыг бүрэн эцэлээд дуусгачвал яасан бэ гэдэг санал. За санал хэллээ. Нэг асуулт дотор нь байгаа гэж шүү. Хариулаарай. За Тугаан гишүүндээ бас баярлалаа. Тэгээд энэ бол дөнгөж хилцсгээ шийдэж байгаа. Хилцсгээ шийдвэл одоо төрийн байгуулалтын байнгын орооны бүрийн эрхийн асуудал болно. Би бол одоо бас яг зөвөр боломжит хувилбараар энэ асуудлыг шийдъя л гэсэн. Сүхбат гард агсны хувьд бол одоо өөрөө амьд сэрүүндээ бас энэ асуудлаа хандаж өргөдөл гомдлоо хүсэлтэд өгж исэн. За бурхан болсныхаа дараа ч гэсэн ар гэр нь одоо Пүнцгийн Сүхбат агсанд цолыг олгуулаач гэж захиргааны шүүхт хүртэл ингээ хандаа явж байгаа юм шүүхийн процесстэй байхгүй юу? Энэ үрээндээ би одоо бас бусд бүгчүүд маань барьцахгүй хаа гэж одоо бас найдаж байгаа. Яагаад тэгэхээр өөрийн одоо би амьд сэрүүндээ бичлээд бас энэ асуудлаараа бүхий холбоонд одоо хандж исэн учраас энэ одоо өргөдөл гомдлын энэ бас асуудлыг шийдэж болох юм аа л гэж одоо үзэж байгаа. Тэгээд энэ бол зөвхөн хилцсгээ шийдэж байгаа шүү. Тэгээд одоо төрийн байгуулалтын байнгын орон дээр гишүүдийн одоо бүрийн эрхийн асуудал байгаамаа бат одоо бас. За